Зүүний завуу байна, гүсэл тачаар дуртышын доо чалуун байна. Ядуу хүүх зэгдээ дэндээш чулуун байна. Сэглийн гэдэс дэгнэг одоо чулуун байна. Одоо охин ихэн дэгээ дошил хийгүүлээ. Ойхон амсгол надад дошил гэж хэлээч. Чиний бүх зүйлийг тал нь ихлээ. Дараа чинь над руу өтгөөрөө хошид би билээ. Ихний мэдрэм жаван газуур нь хаа. Чиний дотор жижигдээ сандалт орон байна. Миний бие чиний зүг рүү алт орон наа. Чихл миний өнөө чиний бабуур мэн. Үшний цаг дээр чатаага би. Үлэн борооны үлийн хатлаа би хийн. Үний хүүх зүг зүгэн чулаага тийм. Баярлаа эр гүртэл хам байгаа чин. Жаку чам руу хийдэн яг шин дунд. Нив чин урсан хамгийн гүнд. Би ихэн тонио халуун амсгаа. Нимэх арбунай үдээ амсгаа. Үлхэн ингэж гэсэн үшний цаг. Үдүн хүн жил хүшүүний цаг. Үвүд гэшин хүсэл тача. Үвдүн цуга жалтуга ча. Яг ото би чиний эсэн бас бол. Я нэг мэн жаку дэс ялгаа гэнот. Би их чи мэтрэн дээрээсэн дош. Би эсэн фэм минь их босно сош. Үтэн сартай шүй бүгэл бийтэн мош. Бүхэд хор бой чиний үлбэн ярус. Өлгэнэ, хапар мэнэ. Мэн шүн бол чам дүгсэн бидэг бидэ. Харийг хин халуурам ноцон моцон. Хараалэд хөхөөрөө гулсаж ирээд оцон. Хөлдөрсөн би тачаад амгийн шин чинэрж мажаад. Байн ахны эцэн шүнө болохоор би дотроо таач яад. Ан мэддэг зүйлээ зааж наад. Ан энэ бүхэнд байж яад. Ан хиндэл нэмэн гарч яад. Ан бич юлдэн сад. Алив нахи торон дотоо чивдэг шалан дээ. Шилэн хундаг хугас сулаан басыг шэмэн түүр. Амас гэсэн бүсгийн номран хэвтэг шалтан бэ. Өнөө шүнтөө миний мэдэл дотоо жахан ялтан бэ. Сэгсэгэхтэй би хийцээ дүргэл жилд дүүдсэн. Сэрл хүлэгчээ түүний өгцөр. Түүний хүүдсөн. Хамтаа ярин шундуды ярай. Сэдэг өөрийн бол эрэлтэг ярай. Гараанас хоцарж гараа түүрүүл жорн гараал дэзэн байрай. Уучан түүний пүсси. Айрэлтэн дүү байру. Уучан түүний пүсси. Айрэлтэн дүү байру. Чи бол секс билэг тимдэг. Чамайг хараад миний дотог хэмжээгээ. Гуру дахин нэндэг. Хамгийн дүрүн чамтайг ихэл чимэн. Хатуу сайн чандрин вино. Бид хамт яг эл Йоко Оно. Джон Леннон таран. Бид хамтай химиан най HD порно. Кино чам ру бунго алху. Чихэн яг эл Бразил Роналдиньо. Уруу дэг чин отзон бол хуцыг чин тайлан нэж таалан. Чиний дотог шо хийхэд нойтан бас халуун. Агам халуун зунас халуун хонгор чимээн чимээн. Чиний нарин хүл яна гуруул. Сахан үүх зүг сахан гуадыг би байн чимээн. Жаралхийн үүдийг нададан нэгч. Чиний гэчий зүгээл за хүтэн тэгч. Гэчий нарин хаварин би секс ом яба цаа. Гэчий залхаад хурдан гэдэг мистер пицца. Амчих гуу бэста гуд байца алад олоо. Миний олоо гэчий нас арун долоо. Чиний гэчий харсан сапс яг л миний уушиг. Хий хосон үхтэй зойд бол хэлтэн хайрын дуушиг. Чиний гэчий яг л тамтын хайрцан дээрх зураг шиг.